Шинзэнгийн хөвчөн буюу судасны цусрахаг үрвсэл. Хүмүүдээс илүү хүүхэд өвчлөх бөгөөд судалгаанд хэвчлэн 6-14 насны тохиолдолд багтдаг арай илүү. Дархлаа тогтолцоо үед өвчин судасны ханыг татаж үрвсэл үүсгэн өмнө иммунологийн нэрийн дахин мөрдөл маш чухал нөлөөтэй. Тэгвэл яагаад дархлаа тогтолцоо идэвчдэг бол их хөвчлэн ханы томны дараа эсвэл хашил төрөлхөөс эм бэлмэл хэрэглэсний дараа дархлаа идэвчдэг. Гэхдээ үндсэн шалтгаан одоо хэрн тодорхойгүй. Арсны гарах цусрахаг цэгний тоололтын дандаа харалтай байшлалтай хөнгөн үйлдэл тоололтын цөөн бүдэг явах бол хүнд улаан хөрөн өнгийн нээлт өвчил үүсэж болно. Ихэвчлэн өвдөг хүн мөр тохой шагаа зэрэг том үеэр бүддэг хавдаа шинжилэн мөн арсны шинжтэйгээ хавсалт болно. Үй үй хэвлээгээр маш хүчтэй базалж бүлжиж суулгана. Хүнд шатандаа шээсээр уурах цус алдах бөгөөд бүрний ахад дутагдалч орж болно. Гэхдээ цөөн хөнгөн л ингэж хүндэрдэг. Хамгийн чухал нь нэрт оншлуулж эрт эмчилгээ эхлэх юм. Эцэг эхчүүдийн талаас хүүхдэд дэглэм цохиулах шаардлагатай бөгөөд энэ нь өвчний эдгэрэл нь хамгийн гол нэг юм. Улаан хадгалагч бодтой химийн хүснээ хэрэгтэй хашил төрөлхөө цохиулах нь багтж болох. Харин баг зэргийн тастай уурахтай шүүс, булаатай шүүс гэх мэт энгийн дараагийн холбоотой одог байдаг. Хэдий хэцүүч гэсэн хүүхдэд өвсөрч төвхүүлэн хөлөнд нь очиход өвч үлдээсөө шээсний шинжилгээ хэвэн батал хүүхдээ хэтрэн бэлэн цахиулж, орон дээр нь тоглуулж, зөвхөн төдөөж, ном шидэгч болно. Энэ өвчний үед хийх эмээмжилгээ заавал эмчийн заавраар тогтмол хүрч хэвшээрэй. Хүүхэд маань өдөрч 3 жил явахгүй бол бүр мөсөн мэдэрлээ гэж үзэн. Харин дахиад сэргийлэхийн тулд амны гэмдгийг нь эрүүл байгаж, нар сайхан явуулж дархлаагийн дэмжээрэй. Бяцхан мөрсөө эрүүл байлгаарай. Анхаарал мэдсэн танд баярлалаа.